Хуучин харшаан дэлхийн олон сайхан дуунууд бидний ах эгч аав ээжийн сэтгэлд хоногшиж үлдсэн байдгийг бид мэднэ. Тэдний нэг бол яах аргагүй Навч хэмээх сайхан дуу байдаг. Тэгвэл энэхүү дууг Цолмон хэмээх нэгэн шинэ залуу уран бүтээлч шинээр сэргээж дуулсан байна. Би та бүхэнд өнөөдөр өөрийнхөө анхныхаа уран бүтээлдээ хүрэлцэн ирлээ. Одоо хуучин Харш хамтлаг биш үү? Харш хамтлагийн уран бүтээл байгаа. Тэгээд намайг дуулаач гэсэн санал тавиад, тэгээд энэ дуугаа би дуулсан. Одоо энэ дууг тэр үед нь сонсч ирсэн хүмүүс бол аягүй сайн мэднэ. Яг бол тэр үед аягүй сайхан хит болж исэн дуу байгаа. Энэ дууг ахин сэргээж дуулсандаа маш их баяртай байгаа. Ташуурамт хэлэхэд Харш хамтлагийнхандаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. За, ингээд та бүхэн миний анхны уран бүтээл Навч дууг маань хүлээн аван үзнэ үү.